За бүгдээрээ сайн байцгаана уу? Сайхан шилцгээв үү? Тэгээд нөгөө бөхөөч нь сая шинэлгээ нь сайхан дуусаад өнөөдөр гэртээ ирлээ. Тэгээ одоо нөгөө ажил руугаа буцаад орсон байна. Ойлгомжтой. Одоо таарын бөхөөг хартаа. Хөө. Хөө бөхөө. Бөхөө. Скил аваа шүү мэнэ. Хөө бөхөө. Сосго. Одоо сонсож байна уу? Яаж чам бэ? Өчи сонсохгүй юм зү? Хөөе. Хөөе бөхөө. Одоо чи болооч тий. Дөнгөж ирчин бүтэ тоглоодох юм өдөр чингөө. Цаасар гээд ойр тоглоо гэж тоглоодох юм. Үс солиороод байгаа тий. Ядаж юм өмнөдөө цэгцэлтэй энэ аралда. Бүгд тол шороод байна. Цаас цаас цаас. Энэ юм байж байгаа цэгцэлч шүү дээ чи. Өглөө авгаа шиг л ах ядраа тий. Ядаж ус тасанд оролдоо шууд ирчээл тоглох юм. Болооч тий. Хөөе усанд ороо. Ирээрээ ирээрээ хөөе. Хөөе зүгээр гэж тий. Яс их усанд ордог. Усанд орглоод байна. Усанд ордог хүүхдийг усанд орлоо. Хуй, хайчих чинь. Чамд ямар хамаатай? Ирэх юм биш. Зөөц. За нөгөө бүхөөч нь дөнгөсөй гараа авчлаа. Одоо араас нь явахгүй. Надад нэг санаа байна. Үс ямар орой ирд юм бэ? Ажигдчихлаа. Би чамд бүр хүлээгээд. Хуй. Яа. Нээсэн гоё гэдэг л хэрэгтэй. Захс. Чиний бэлэг үлдэж байна. Нэр чи өрөнд ороод нааш хүрдсэн. Нааш. Яа ба яа. Атлаа инараа. Яан зэн оо? Шотон ин газар унтахгүй юм уу? Тийш тана. Алч ш тэ хөө. Яа тийм бэл. Стандарт газар унта. Гоё юм уу? Гоё ш тэ. Гоё баярлаа. Зүгэр зүгэр. Хөө. Компьютер яац юм? Анда за тавч бич бич анда наадах наад компьютер чи наадах уурч толсон юм аа. Юу хутаад юм уу би? Үгүй тэр орон компьютер авсаа тэр хаалтаа. Ноутбукээр тоглох гэж юу юм бэ? Эргүү минь хөөе. За анда компьютер л бол компьютер шүү дээ. Ээ энэ чи бүр асахгүй шүү дээ. Үгүй надад таг уу гэн ажилтг л гэж хэлсэн шүү дээ анда. Торч. За за за. Юу яаж?